За тэгэхээр салбарын сайдын мэдээлэлтэй танилцлаа. Ерөнхийдөө өнгөрсөн жилүүдэд хийж хэрэгжүүлсэн ажил, одоо тулгамдж байгаа асуудал, цаашдын зорилтын талаар ярьж байна. Манай гишүүдээс асуусан асуултууд бас ерөнхийдөө цаашид хэрхэн барилгажуулах тал дээр нэлээ ярьж байна. Тэгжээд л энэний нөгөө талд нь ямар асуудал байгаа гэхээр одоо баригдсан байгаа орон сууцнуудын асуудал байгаа юм л да. Улаанбаатар хотод байна, орон нутгуудад маш их орон сууцуд баригдсан. Эзнээ хүлээгээд ингээ байж идэг. За зарим орон сууцнууд жишээлгэхэд манай орон нутгад бол одоо байрандаа ингээ урдчлаад орсон, ипотекийн зээлд хамрагданаа гэж тооцоод орсон байдаг. Тэгжээд л ипотекийн зээлийн сангийн хүрэлцээ хангамжийн асуудлууд ингээ тулгумдсан. Ипотекийн зээл одоогоор олгохдохгүй байна гэдэг ингээд. Тэгээд нөгөө барилга барьсан компани аж ахуй нэгж хүнд байдалтай, иргэд бас өөрснөө хүнд байдалтай ийм байдалтай болцсон байна. Тэгэхээр өнөөдрийн байдлаар энэ улсын хэмжээнд байгаа баригдсан орон сууцуудын нөхцөл байдал ямар байгаа юм бэ? Хэдийн хэмжээний орон сууц эзнээ хүлээгээд байж байгаа? Хэдийн хэмжээний иргэн, хэдийн хэмжээний хөрөнгийг ипотекийн зээлийн сангаас одоо зээл хүссэн ийм байгаа юм бэ? За ипотекийн зээлийн сангийн эргэлтийн хөрөнгө хэд байвал одоо ерөнхийдөө болох гээд байгаа юм. Сая бид нар улсын төсвийн тодтоглоор нэг 110 гаруй тэрбум төгрөгийн асуудал шийдсэн байгаа баг. Монгол банкнаас бас нэмж шийднэ гэж ойлгож байгаа. Тэгэхээр энэ ипотекийн зээлийн асуудал дээр нэг товч мэдээлэл өгөөч. Энэ хүлээгдэж байгаа асуудал хизээ шийдэгдэх вэ? За хоёр дахь асуудал энэ гэр хороолын дахин төлөвлөлтийн асуудлууд ярьж байгаа. Энэ хот суурин газрын хэсэгчилсэн төлөвлөлтгээ сая улсын хурлаар зөвлөлдөх санал асуулгын тухай хууль баталсан гэдэг манай нийслэлийн удирдлагууд нь барилга хот байгуулалтын яамныхан байна мэдж байгаа бох. Энэ хуулийн дээр маш тодорхой заасан байгаа хоёр асуудал бол нэг нь орон нутгийн төсөл, орон нутгийн сангаас хөгжүүлэх төсөл хэрэгжүүлэх төсөл хөтөлбөр, нөгөөх нь хот суурин газрын хэсэгчилсэн төлөвлөгөөг зөвлөлдөх санал асуулгын журмаар шийдвэрлэнэ гэдэг хууль баталсан. Тэгэхээр та бүхэн маш хурдан энэ асуудлыг шийднэ гэж яриад байна. Та бүхэн хуультайгаа танилцсан уу? Тэгэхээр энэ асуудал дээр ямар байр суурьтай байгаа вэ гэсэн ийм хоёр асуудал байна. Баярлалаа. За хариулт өгье. 81-р микрофон. За ипотекийн хэрэгцээ бол ер нь ингээд тооцоод үзэхээр жилд нэг их 80 байж ийж орон нутгийн болоод нийслэлийн энэ иргэдийн орон сууцсах энэ хөтөлбөр бол ямар нэгэн одоо асуудалгүй явахаар ийм тооцоо бол байгаа л да. Тэгээ өнөөдрийн хүртэл бол бид нар нэг сард Монгол банк өөрийнхөө эргэн төлөлтийн их үсрээр 30-аас 35 тэрбум төгрөг гаргаад нэг 2017 оны одоо энэ өнөөдрийн хүртэл ингэж явж байгаа. За сая улсын төсөв дээр бол одоо байгаа нь энэ л дээ одоо тэгээ 110 тэрбум нийтдээ энэ жил 17 онд бол 300 тэрбумыг бид нар бол одоо энэ ипотекийн зориулалтээр бол гарганаа. Би улсын хурлын гишүүдэд төсвийн байнгын хороон дээр бол бас энэ 300 тэрбумыг нэг ядаж 600 тэрбум болох бололцоо одоо байвал бидэнд бас хэрэгтэй байгаамаа гэдээ учирлал яриад одоо зөндөө тайлбарласан. Тэгээд их усэр маны хязгаартаа учраас ингээд энэ жил ерөөсөө 300-г л одоо бид нар ипотекийн хүрээнд бол зарцуулна. Тэгээд уг нь бол ядаж 600 байвал би нэг Улаанбаатар хотод 400 тэрбум 2 тэрбум 200 тэрбумыг бол аймаг орон нутагт 5% хүүтэйгээр явуулахар ингэж манай яам санал одоо ингээд их хурлын холбогдох байнгын хороонд ингээд танилцууллаа. Тэгээд одоо төсөв дээр бол шийдсэн 300 тэрбум л байгаа ватра гэшүү минь. За өнгөрсөн амьдрал гадуур бол яг хөө ингээд судалгаа бол байгаа. Тэгээд үзэхээр ер нь ихэвчлэн бол жоохон 80 метр квадратаас дээшээгээ ийм орон сууцнууд борлуулалт нь бол байхгүй байгаа шүү дээ. Тэгээд засгийн газар бол судалгаа хийж хагаад 80 метр квадратыг бол 100 метр квадрат болгож ипотект хамруулах нөхцөл бол бүрдүүлж өгсөн ийм байж байгаа гэж. За тэр юуны хувьд саяны тэр зөвлөлдөх хуулийг бол үндэ бид нар бас мэдээлэл муутай байна. Хэрвээ ингэж дахин төлөвлөлтийн хүрээнд хот байгуулалтын асуудал зөвлөлдөх арчлын шугамаар бол явна гэвэл энэ ажил явахгүй шүү дээ. Та ч өөрөө санал нэгдэх байх баатара гишүүн тийм ч ухраас асууж байгаа аймгийн засаг дарга байсан. Эн чинь бол өнгөрсөн 4 жил Батөлийн одоо үед Улаанбаатар хотын хэсэгчилсэн дахин төлөвлөлтийг иргэдээс асуугаад 30% нөлөө дэмжүүл төсөл явуулна гэсэн юм бол ингээд амдрал явуулдгүй байна аа болдгүй маа гэдгийг бол амдрал нотлоод байхад яагаад дахиад ийм хөйл орчихо гэдэг дээр санаагаар урт унаж шүү. Ер нь бол энэ явахгүй л дээ ажлын тэг болно орон нутгад ч адилхан. Тийм учраас энэ хуулийн хүрээнд аль нэгэн гишүүн байна авч үзээд дахиж өөрчлөлт оруулах бодолцоо байгаа бол бас бидэнд хэрэгтэй шүү л гэж хэлэх байна. Баярлалаа.
Учрал гүшүүн асуултаа асууя.